Нийслэл хотод гадар хөдлөлт нэмэгдэх болсон. Нийслэл 6.6-аас 7.6 магнитудын хүчтэй гадар хөдлөхөд төвийн 6 дүүргийн барилга байгууламжийн нурах магадлал 22-48% гэсэн тооцоолыг гаргажээ. Газар хөдлөлтийн гамшигаас урдчлан сэргийлэх учирч болзошгүй эрсдлийг бууруулах хүрээнд барилгын чанар аюулгүй байдал стандарт зөвлөгөөний зохион боллоо. Хилцүүлгийн үеэр төр хувийн хэвшлийн байгууллага барилгын салбар зүйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүдийн 200% төлөлд оролцлоо. Улаанбаатар хот орчимд 2022 онд 1047 удаа 2023 оны 3 сарын байдлаар 331 удаагийн давтамжтай газар хөдлөлт болсон. Газар хөдлөлтийн давтамж нэмэгдэж байгаа нь томоохон гамшин эрсдэл үүсч болзошгүй тод илэрлэл юм а. Мэдээж барилгын тухай хууль болон норм нормтив дүрм журмд заагдсан дагуу сүүлийн үед барилга одоо хүлээж өгч байгаа иргэдэд одоо хүлээж авч байгаа байшингуудыг бүгдийн явцын хяналт, зохиогчийн хяналт бүгд ном дурмын дагуу явагдаж хянагдж авч байгаа. Монгол улсад угаасаа одоо 2022 оноос хойш өмнө баригдсан нийтийн эзэмшлийн болон сургууль соёлд имлэгийн 1800 байшинд бид дүгнэлт хийж одоо газар хөдлөлтөнд сэрцээсэхэд л шиг дүгнэлт гаргах шаардлагатай. Үүнээс бидний 945-д нь дүгнэлт хийгээд 500 гар нь газар хөдлөлтөд эсэргүүгээ гараад ирж байгаа. Дахиад 200 орчим нь хүчтэй шаардлагатай гэж гарч байна. Үүний цаана дахиад 1000 байшин бидний хүлээж байна. Тэгээ энэс цааш дахиад 12 оноос хойш хийгдсэн барилгуудад дүгнэлт гаргах гэдэг ингээд маш олон ажлууд бидний хүлээж байгаа. А гэтэл төсөв хөрөнгө бусад ажлын уялдаа холбоо за тэгээд бусад нөхцөл шалтгаалж энэ ажил маань жилд болгон дараалаад ингээд тодорхой одоо хурдтайгаар явж байна. А энэ хооронд байгалийн гамшиг гэж зүйл чинь хэлж ирэхгүй гэж байна. Тэгэхээр энэ хооронд бид одоо энэ эрсдлийг яаж бууруулах вэ гэдэг дээр л бид одоо өнөөдөр зөвлөдөж асуудлуудаа ярьж байна. А байгалийн гамшиг гэж зүйл одоо чирэл хизээч болж болох учраас үүнээс хамгийн одоо амь нас эрүүл мэнд хамгаалах хамгийн чухал зүйл юм нь урьдчилан сэргийлт. Тэгэхээр урьдчилан сэргийлэх ажлыг л бид хамгийн түрүүнд яралтай хэвстэй юм аа гэдэг зүйлийг ярьцгааж байна. Манай улсын хувьд сүүлийн жилүүдэд барилга байгууламж ихээр байгдах болсон. Эдгээр барилгууд чанарын шаардлага хангаж байгаад эргэлзэх хэрэгт цөөнгүй байна. 2002 оноос өмнө баригдсан барилгуудад газар хөдлөлтөд тесвэрлэгч чадварын үнэлгээ хийхэд 944 барилгаас 543 барилга газар хөдлөлтөд тесвэргүйсэн дун гарсан байна. Энэ нь барилга хот байгуулалтын яам болон холбоотой байгууллагын анхаарал чухал асуудал гэдгийг харуулж байна.